Тэгэхээр манай 2002 нийт сургуулийн манай дөнгөж эхлээд үзээд хараад тэгээд тэрээр байж дөнгөж сая хичээлээсээ тараад гэртээ орж ирлээ. Найз нь өдөрт юу хийдэг вэ гэвэл өглөө босоод 9 цагт босоод хичээлдээ яваад 1 цагт ирээд 3 цагт эргээд хичээлдээ явдаг байгаа. Тэгээд 4:30-аас жимдээ яваад 6 7 цагт завтай болно. <clears throat> 7 цагт завтай болно. Та хоёрыгаа маш их санаж шүү. Хайртай шүү. Бичлэг хийсэн чинь үнэндээ бол эвгүй байна л даа. Жоохон эвгүй юм аа. Гэхдээ яг та хоёр минь үзнэ гэж бодлоор сайхан л санагдаж байна. Найз нь та хоёртой хайртай шүү за. Та хоёрыгаа маш их санаж байна. Хурдхан шиг л очимоор санагдаад л биш Монгол руугаа. Хичээл дээр яах вэ? Хичээлээ хийгээд л тэгээл ээж тийш. Өнөөдрийнхөө хичээлийг жоохон муу ойлгосон байгаа л даа. Гэхдээ яах вэ? Дахиад давтаад хийчихнэ. Тийм болохоор сайн ойлгоно гэсэн үг. Та хоёроор минь сонин хачин юу байна даа? Сонин хачин юм байвал над бичээрэй за юу. Миний Mobicom-ийн дугаар руу бичээрэй. Mobi руу та хоёр хямдхан мессеж бичнэ штэ. Миний Mobi-гийн дугаарыг мартаагүй зү. За, найз нь та хоёртой хайртай шүү. Тэгж дараа үргэлжлүүлээ бичлэг хийе. За юу. Хайртай шүү. Гаран дээр нийл толбо болчихжээ. Юуных чинь бүү мэд. За, та хоёрыгаа маш их санаж байна. Ингээ бичлэгээ дуусгая да. Хайртай шүү хоёр найздаа хайртай шүү. Та хоёрыгаа үнсье. Маш их санаж байна.